Hi guys. <coughs> Hi guys. Ботой байна. <coughs> Нөгөө Minecraft episode 2 орж байна. Өмнө нь энэ world дээр орсон да. За, сайн зөвлөд юм байлээ. Бум бум. Бам бам бам. Бам бам бам. Бам бам. Оо. 18 настай оролцогч маань өнөөдөр өөрийнхөө 8 Али бэлтгэлтэй байхгүй л. Баярлаж би эргэж харсан. Чиний дуу Creeper. Тэр чигтээ маш Одоохондоо би маш гоё үзүүлбэр. Тэгээ цаашаа хөгжимчдөд баяр хүргэмээр байна. Өнөөдөр та Хөө, тэд нар өгдөггүй юм бах та ёо. Аа, нээрээ. Creeper алц хоёр өгдөггүй mine. Йой ёй. Йой. Түглээ. Санал болгож байна. Тэгээд OKT тавтай морь. Яа! Миний хүсэлт бол чамтай ажиллах, чамайг илүү сайхан бөмбөлөг, илүү тод ярилцуулах тал дээр би хичээж. Оо, чадсан болооч. Юу double. Би чамайг ална. Би ер нь чамтай байгаа байдлаараа адилхан тайзан дээр гарч ирэхээр ганцхан юм шиг байна. Тайзан суугаа гэр бүлсэн зориултанд халдсан сахалтай 188 см өндөр 100 г жинтэй тийм хүнийг таньдаг байхгүй. Би цааш Oh my god. Хүү. Би барахгүй юм байна. Йоо, миний амийг арал. Азал гэртээ орчлээ. Йоо. Аа, мөрөгдөж байна. Гэж би бараг адилхан ч би хэлье. Яагаад гэвэл хэзээ ч болон нууцыг хэнд ч хэлэхгүй, хэлж боломгүй бүх зүйлийг би урлагт зориулдаг юм шиг санагддаг. Жоохон ингээд хүн дээр мэддэг. Тэгэхээр тайвширдаг юм. Ямар хурдан өлсөж байна. Одоо хол байгаа. Аль нь байгаа? Ямар гоё ертөнц вэ? Өлсөх юм бол одоо аль майдан. Ямар өдөж байна. Яаж өдөж байгаа юм энэ одоо? Guys. Аймар хурдан өлсөж байна. Ам баг болохоор тэдний юм биш байна. Одоо бид бол сайхан суугаад авна. Одоо ам дүүр. За. Оо, өлсөж байна. Надад мах байхгүй тий. За. Түр бай мах идэр майн хийж нөгөө гайг ална. За, түр бай. Хүсэл төрсөн биш үү? Бөөм! Аймар уу? Хүлээх хэрэггүй. Сая бол Iron Full мүүл болоод цаграа идлээ. Гайх хэрэггүй. Хүссэн бараагаа худалдаа. Одоо би нэг бүүм. Нөгөө хар хоноос нь би дахиад бүр заавал хар хон авнаа гэд. Боломж бий. Тэгээд хар хоноо яагаад ороод явхад билээ. 11.5-аас 12.7 сая төгрөгийн урьдчилгаа төлөөд үйлдвэрийн баталгаатай Тэгээ одоо тийш нь болж байна. 8 төрлийн Ороо зүгээр болоорой. 77 ингээл тавьчих. 55 44 Кармакс. Full iron болсон байгаа. Аа, юу ах вэ? Тариалан мариалан ингээд бас энийг хийцэн. Chest эн дээр юмнууд. Ажиллах 10% Колеч Хэмжээ нэм тайлээ. Юу ч хамаагүй. Эрсдэл олон. Та эрсдлээс хэрхэн Ямар бэлдэггүй юу? Бага зэрэг бэлтгэлтэй үе. Чулуун цэвэрлэх хайрцаг бол дуусгацсан. Бүрэн хамгаалалттай үе. Хэдий эрсдэл бэлгэлтэй бай. За, гаръя. Одоо та нар яах? Гоо үзэсгэлэн тодруулна. Бидний огт хэрэгтэй. Дэлгээд угтах мэндийн хатагтай. Creeper явчихлаа. Creeper. Юу, за илүү бамбай хийж аваач, guys. Бамбай. Би яг ингэж удаа яваад. Кола авъя. Юу вэ? Энийг чи доороо тавьдаг. Мод байхгүй. Аа, за. За, болцоо. Болцоо өө, болцоо. Итгэл, чанар, үнэ цэнийг эрдэмтэн. Хамтрагч Practical даатгал хамгийн найдвартай хамгаалал. Ивээн тэтгэгч PC Mall. Гарч мод цуглууллаа. Цахилгаан барааны их дэлгүүр. Хэдэн мод ордог билээ? Таван мод ордог. За, энэ модыг сайн ухнаа. Намайг Зоригсайхан Намуужин гэдэг. Би одоо За, болсон. Энэ мэр таван галзтай. Би эдийн засгийн мэргэжлээр суралцдаг. Энэ мэргэжлийг надад хамгийн анх эмээ маань зөвлөж байсан. Эмээ маань дандаа үнэн хэлдэг болохоор энэ мэргэжлээ сонгосон доо. Манай гэр бүл зөрчилтэй урлагийн хүмүүс байдаг. Манай аавыг Зоригсайхан Яах лээ? Манай аав морин хуурч мэргэжилтэй. Тэгэхээр ийшээ ороод модоо ир. Дуучин. Ер нь ардын уртын дуу талуугаа чиглэж дуудаг. Ер нь бол ингээд За, модоо хийчлээ. Дууны нөгөө хэсэг төгсгөл. За, тэгээд дунд хэсэг, оргил хэсэг, төгсгөл гэж байгаа шүү дээ. Оргил хэсэг дээр ийшээ ороод Тэгээд сайн дуулах хэрэгтэй дээ. Аа, ингэж яадаг. Би нэр сандрал хэрэг байх даа гэж. Сандрал өгсөн тохиолдолд тэгэл өөрийнхөө бодож ирсэн юм биелүүлж чадахгүй л шүү. Би өөрийнхөө Нааш, нааш. сэтгэл маань яг Жоохон нааш талбар. Ер нь нэг аюу шартай хүмүүс байдаг шүү дээ. Энэ хүмүүс чадаад ах чинь би яагаад чаддаггүй юм гэж те. Тэгээд ингээд сэтгэлээ ингээд бүр ингээд өдөө шөнөө гэдэг ч юм уу. Бүр аюу шартай гэж бодож чинь бусад оролцогч нар давуу талтай гэх юм бол. Та гурав бас дуулах уу? Хаалгаа чадаагүй. Яа, чи бас дуулах уу? Ямар гоё. Та гурав нэг дуу дуулаач. Эгчийг ингээд сандралын найрлагаа тайвшруулаад. Надад хоол хэрэгтэй байна. Үү, худалдаач. Тэнд явж байсан creeper энд хүрээд ирчихсэн болсон юм байна тий. Ямар хөөрхөн юм бэ? За ингээд ёстой нөгөө айдас сандрал Энийг тийшээ. ингээд алга болсон. За. Түр зур наана тавьчих байж. Миний ингээд дуулж Ой, чи одоо яах? Чамайг юу ч орлуулахгүй, чамтай юу ч харьцуулшгүй гэдэг болохоор би юм бол Тайван шөнө юу? Маш чи. Оо, мэдэхгүй. Би яаж мэдэх вэ? Би ямар хоёр юм гэж байгаа юм. Гоё ягцсан. Чи гоё харагдаж байгаа. Аа, яаж юм гоё. What? Үнэгүй iron сэлэм Юм байх вэ? Би бодлаа. За. Ууцсан байсан чи яа хүний хохор. Оо. Free sword. Камер хаан за тур зургийн дүрсэлж. За, энийг сэлмээ дуусахаар энийг ашиглана. За, цаадах жоохон гадуур юм аа. Би яаж ингэж Хоёр минь сая нэг агуу байсан да. Тэр дээр байсан юм аа. Одоо энэ чи энд нэг агуу байсан шүү дээ. Ямар агуу лээ дээ? Мангар том. Энэ биш. Ээ, энэ. За, тийш орсон. Тэгээд Iron цуглуулсан. Дараагийн бичлэгэн дээр Diamond олно. Ер нь. Би унтах зоригтой сонголт. Үнэхээр зоригтой сонголт байна. Гоё л өнгөтэй байна. Тэгээ бас хоолойных нь тембрийнх нь өнгө Тембр зүгээр. Тембр зүгээр. Өнгө ерөөсөө мартахгүй. Өнгө өгөөд тий. Дээшээ өнгө гаргах гэж хэтэрхий хүчтэй. Тэр нь өөрт нь ерөөсөө тухгүй. Сонсгол тал дээр өнгөний сонсгол тал дээр сайн дурсгал юм. За, юу болов, жоохон сандар. Нэг өөр ингээл яваад байгаа юм шүү дээ. Сандарч мандарсан шүү дээ. Ваа, цэцэг. Авъя. Тэгээ жоохон минь сандарсан байлээ жоохон. Энэгээр авдаг юм шиг. Үгүй мэнэ. Ялгаагүй юм. Хамгийн гоё байсан гэхээр өөрийнхөө урам зоригийг бас хүндэд цаашдаа үргэлжлүүлэн дуусгаад байгаа. Тэгэхээр амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдөр чиний өдөр Өмнөх бичлэг дээр нэг нохой олсон доо. Тэр нохойг харин алга болчихсон. Яагаад ч. Тэгээд олохгүй байгаа. Ингээд нэ. Сайн байна уу? Пүү, энэгээр чи яаж вэ? Гэдэг. Тэгээд төгсгөлийн аймагаас оролцож байгаа. Тэгээд 21 настай, шинжлэх ухааны технологийн их сургуулийн 3 дугаар курсын оюутан. Манайх хамт тавуулаа аав ээж хоёр маань хоёулаа багш мэргэжилтэй. Эгч маань болохоор эдийн засгийн цахилгаан багш мэргэжилтэй, мэргэжлээрээ ажилладаг. Дүү маань одоо 10 жилийн сурагч. Гэр бүлийн хэрэгцээ та хэнийг сонгов? Ер нь ямар ч хэцүү байна гэж шийдвэр гаргасан. Нэр тэрэлэн. Плей хийсэн ч гэсэн яг цалин дээр яхаа бас мэдэхгүй болохоор айдастай сандраа. Хоёрхан өргөн байна. Нөө. Миний хувьд угаасаа их гудамжтай шоу л да. Монгол зохиогдож эхлэхээс өмнө би гадаадын улсын бичлэгүүдийг их үзэх, сонсох дуртай тийм хүүхэд байсан. Ингээд усгүй болохоор анхны улирал болсон шүү дээ. Тэр би хүүхэд байсан болохоор би орж чадаагүй. Яг нас чинь хүртсэн чинь яалаа хүүхдийн болчихсон. За, одоо л ирэх жил орё гэж бодож байсан чинь хүүхдүүд орж А тэгвэл энэ удаагийн voice бол бүр яг ингээ хүлээж байгаа, зорж байгаад орж байгаа юм тий. Тий. Тайзны төсөөлөл, тайзны айдас юм хэрэг. Тайзны айдас бол ер нь нэлээд байна. Чи одоо очичмаар гээ. Бос байхгүй юу? Юу? Хэдий сайн бэлтгэл хийнэ. Би тайзан дээр хэдий ч сайн байж чадна гэсэн бодолтой тэмцэнэ гэдэгтээ бас өөртөө бол итгэлтэй байгаа. За, энэ ороход таслаа. Үгүй. Яг үнэндээ ингэж юм шүү. Somebody said you got a new friend. Does she love you better than I can? Вау, гоё тембр шүү. There's a big black sky over my town. За, бичлэгээ дуусгая.